Эжрис гоо сайхны Солон нь зун цагийг тохиолдуулан охид бүсгүүчүүдийнхээ арьсанд санаа тавьж, Солонгос улсын Ловсон нарны тосыг танилцуулж байна. Бусад тосноос онцлог давуу чанар нь түрхснийхээ дараа зууралдаж загалтуулахгүй, усан суртаа учраас арьсан дуусаж өгдгөрөө давуу талтай. Ловсон нарны тос нь нарны хамгаалалттай, 24 цагийн турш таныг нарны туянаас хамгаалах болно. За зуны уйлрал ирж байгаатай холбоод бол нарны тас хүм болгон хэрэгтэй болдгоо. Нарны хитэгийн туянаас хамгаалдаг учраас SPF 50 буюу PA2 нэмэгтэй. PA2-3 нэмэгтэй тоснууд одоо манайд ирсэн байгаа. Энэ Reju Vera гэдэг энэ Солонгосын бас энэ топ бүтээгдэхүүний нэг. Энэ одоо компани бүтээгдэхүүний нарны тас нь бол маш сайн нарны тас. Энэ нарны тас нь сүүлийн үеийн технологиор хийгдсэн. Нарны таснуудыг ингээд хүмүүс хэрэглэхэд бас нүүрэн дээр нь цайгаа зунгаарлаа шингэхгүй байна гэсэн тийм одоо тайлбаруудыг их өгдөг. Энэ нарны тас нь бол тижилийн тас шиг ингээд шууд шингэдгээрээ бас шингэн тэгээ чийг өгдгөрөө бас онцлог юм тас байгаа. Ингээд та нарны тасыг хэрэглэхэд одоо дахин цайрал төглөө, пудр хэрглэж болохгүй байх гэсэн тийм санаа зовлтгүйгээр нарныхаа тасыг хэрглэж болно. Энэхүү нарны тас нь бий болон нүүрэнд шууд хэрглэдгээрээ онцлог юм аа.